За, сайн байцгаана уу манайхаан, Англи цогтой маань эргэн ирсэн байна. Бид бүхэн Улаанбаатарт байна. Улаанбаатарын хаана вэ гэхээр Хорооллын Бичилд ирсэн байна. Би ихтэй Бичилд ирээгүй аймар удаж байна. Зориг дагаа яамаар гэж. Аа, чиний нэг хүслийг биелүүлье. Subscribe хийсэн үү? Одоо мөнгө хэрэгтэй шүү дээ. Гоо сайхан ертөнцийг аварна хажуу. За, ингээд хүлээнэ. Байрны гадаа суух шиг гоё юм байхгүй. Ямар азтай хүүхэд нь ирэх бол доо гэж бодоол. Сая ийшээ нэг хүүхд явлаа. Би чиний хүслийг биелүүлсэн чи үгүй гэнэ. Хааяа хүсэл биелүүлэх хүн олддоггүй. За, явцгаа, энд бол хүн ирэхгүй байна, явъя. За, нэг л хүрээ дээр тэгвэл. Шууд наадгаа байгаа. За, энд нэлээ олон залуучууд ирсэн байна. Тэгээ бүгд ичээд байна. За, Зоригтой нэг л хүрээ дээр. Яах гэж байгаа? Мэдэхгүй штэ. Яах ч байгаа хэлэхгүй штэ. Зориг дагаа хямар гэж. За, чи юу. За, сайн байгаа хэн гэдэг юм бэ? Анх хоёр. Анх хоёр. Тэгэхээр би чиний одоо авга ах заяа. За. Чиний нэг хүслийг чинь биелүүлнэ. Тэгээ чи энэ олон найзууд дундаасаа ганцаараа гарч ирлээ штэ. Чи одоо яг юу хүсэж чинь? Манай найзууд бүгдийг хоолнд оруулъя. Чи манай найзаа бүгдийг хоолнд оруулъя гэнэ. Чи сая түрүү нааш ирэхэд ирээгүй штэ. Чи одоо өөрөө шийднэ штэ. За, хоолнд л оруулж тээ. Энэ хэдийг хоолнд оруулчихъя. За, хоолнд орохоор та нар видеон дээр орох нь биш зүгээр юм уу? Суу суу манайхаа. Долоолаа хэдэн бол хэдэн болохоор хоёр том пицца аваад тэгвэл энэ хоёроос нэг нэг авчээ. Томоос нэгийг энээс бас нэг томоос нэгийг авчээ. Биш, одоо энэ жил тэгээ сургуулаа төгссөн те. Том болоод ямар хүн болох юм чи? Мэргэжил. Уул уурхайгаар л явж маар. За, манай анх хоёр маань уул уурхай гэж байна. Манай залуу. Хуульч. Хүн инженер л болно доо. Хуулиар л. Инженер. Хууль. Хууль. Инженер л болно доо. Өө, энэ дан хууль инженерүүд юм шүү. Сонгон өдөр орох юм байна. Хоолоо идчихээ сонгондоо. Ангийнхаа охидууддаа зориулаад нэг үг хэлчихээч. Яасан бэ? Тийм инээдтэй байгаа юм ангийн охидууд чи. Хай, сайн уу? А хоёрын хүснээрээ та нарыг хооллох юм биш үү? Ойлгож байна уу? Аа? Миний мөн найз нарт хоол хэрэгтэй л гэж боддог хүн байх нь шүү дээ. Хүн хооллох зөв шүү дээ. Өдрийн цагаар одоо яг хоол идэх нь зөв хооллолт шүү дээ, тэ? Тэгээ анх хоёр маань ингээ найз нарыгаа сайхан хоолнд оруулах баялаа. За, тэгээ манайхаа сайхан хоолоороо манайхаа хичээлээ сайн хийгээд ёо, конкурсаа сайн өгөөрэй заа юу. За, сайхан За, баярлалаа. За, баярлалаа. За, бид бүхэн маань одоо ингээ алдарт яг Бичлийн арк дээр ирсэн байна. Хичээлтэй болохоор яа. Аа, хичээлтэй байгаа юм. За, тэгвэл яах вэ? За, баяртай манайхаа. За, баяртай баярлалаа. За, баярлалаа. Яг хичээлд яг явж байгаа юм байна энэ хүүхдүүд чинь. Одоо 12 болж байна. Уул нь яг хичээлээсээ ирж байгаа хүүхэд бариад авбал аягүй зүгээр байна. Сайн байна уу? Тэг үү. За. Чи болсон юм уу? Чи видеонд ороод аав чул уурлах уу? Гайгүй юм. Агаан чиний нэг хүслийг биелүүлье заа. Чи юу хүсэж байна? Хичээлээ сайн сурах. Хичээлээ сайн сурах аа. За, наа хүслээ чи өөрөө биелүүлсэн заяа. Одоо агаа нь харин чиний өөр нэг хүслийг чинь биелүүлж өгье. Чи нэг одоо би нэг ингэмээр байна, би ийм авмаар байна гэж. Манай ангийн хүүхэд байхгүй юу? Таны тань там зураг авах. За, зураг авахулч агаа нь энэ нэг видео хийж байгаа. За, гэс зураг авахулч. За, хичээлтэй өстөө одоо. Үгүй. Аа, тарцсан юм уу? За. Шалгалтаа өгөөд тэгээ тарцсан. За, баярлалаа. За, баярлалаа. Хичээлээ сайн хийгээрэй. За. Наа хүү хэн гэдэг юм бэ? Очир бол доо. Очир бол. Очир бол. Очир болоо, чи одоо яг юу хүсэж байна? Агаа чиний нэг хүслийг чинь биелүүлье. Бохо. Чи нэмээд нэг юм хүсэж байна. Чипс. Чипс. Бог чипс хоёр юм уу? За, окей. Ингээ болцсон уу? Манай хүн намайг хүлээгээ зогсож байна. За, очир болоо. Хоёр чипс тэгээ бохь байгаа шүү заяа. Чамайг яг алинд нь дуртайг нь агаа нь мэдсэгүй гэхдээ хоёр чипс бохь авлаа заяа. Тэгээ чи өөрийнхөө нөгөө нэг сайн сурах гэдэг хүслээ өөрөө биелүүлээрэй заяа. За, амжилт. За, явцгаая. За, очир болынхаа хүслийг биелүүлчихлээ. Та нар хичээл чинь тарцсан юм уу? За, наашир. Видеонд орохоор аав ээжүүд чи уурлах уу гайгүй юу? Гайгүй юу. За, зогсож. Хэддүгээр анги? 5. 5 дугаар анги юм байна те. Манай гурван охин юу хүсэж байна одоо? Мэдэхгүй. Гурвуулаа нийлж байгаад нэг юм хүсэх юм уу? Тус тусдаа хүсэх юм уу? Тусдаа. Тус тусдаа гинэ. За. Нөгөө нэг видео оронгуут лайк дараад байсан шүү дээ. Яг та гурван юм байна те. Нөгөө та гурвынхаа хүслийг биелүүлнэ. Subscribe хийсэн үү? Сайн байна. За, агаа нь бол шалгахгүй за та гуравт итгэж байна. За, тэг хүсэл нь юу вэ? Аа. Ном авч байгаа шүү дээ. Ном авч байгаа. Тэгээд л ном энд хамгийн гол нь ойрхон зардаг ном байгаа юм уу? Байгаа. Нэр. Хаана байгаа? Хаана байгаа тэр? Холоо. Хороол. Хороолт явуул та бүр тийшээ юу? Уг нь юм байхгүй. Ном чи хэд гэдэг? 20 дотор багтаана. Би ерөө 20 мянга дотор багтаагаад. Зүгээр нөгөө нэг пластмасс юм туршдаг. Би аймар зурах дуртай. Аа, манай охин ийм зураг зурах дуртай. Тэр зурах дуртай юм чи зардаг тийм пластмассер байгаа юм уу? Тийм үү? За тийш ороо. Чи бас тэгвэл чамаас хүслээ солих боломж өглөө. Би тэгээд Тэмдэглэлийн дэвтэрээ. За явъя. Тийшээ орж авцгаая заяа. За явъя. Хамгийн манай цаатлын охин надаас ном хүссэн дээр номныхоо зүгээр мөнгийг өгчээ. Тэгэхгүй бол хүүхдийг аваад бас ийшээ хол авч явж болохгүй болохоор яг энд нь тийм ээ. Өө за яг нөгөө нэг жоохон сонголт бага л юм байна. Гэхдээ яах вэ? Мөнх хүч. Тэмдэглэлийн оо энэ ямар хөөрхөн тэмдэглэлийн дэвтэр вэ? Мөнх хүслээ алийг авмаар байгаа? Мөнх хүч. Мөнх хүч. За сонгож байгаа юм даа. Ном бол байхгүй юм байна. Анхан гэхдээ номыг зохицуулна заяа. За сонголтоо хийгээрэй. За манай мөнх хүчин маань энэ хоёрын нэгийг сонгохоор боллоо. Тэр нь гоё юм. Энэ. За тийм ээ. За. Манай охин өөрөө зураг зурах айгүй хоббитой гэсэн зураг зурахаа бас ингээд гоё дэмжээ. За фломастер авлаа. Өөр юм авахгүй юм. Өөр зураг зурахад хэрэгтэй байхгүй юм чам. Агаанаас чиний бас ингээд гоё хоббиг чинь бас ингээд цааш нь гоё. Дэвтэр мэвтэр л ах та. Энэ мөнгөөр гоё өөртөө ном аваараа заа юу. За нэг зулаагаа авлаа. Тэр Чи эндээс яаж нэг ганц дэвтэр авах байсан уу? Хоёр найз нь юм аваад байдаг, хараад байдаг тий. Нэг сэтгэлийн углуурт юм байгааг чи агаа нь мэдээд байгаа байхгүй. Вау. За чи энэ дээрээ нэмээд номоо авах нь шүү дээ. За бууцгаая юм. Манай гурвын хүсэл маань биелсэн. Одоо агийнхаа өгсөн мөнгөөр хамт яваад номоо аваад тэгээ авсан гоё ном авсан зургаа агаа руугаа гоё зургийн дараа явуулчаарай заа юу. За амжилт манайхаа хичээлээ сайн хийгээрэй мундаг зураач болоорой заа. Баярлалаа. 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 Манай Халиунагийн хүсэл нь одоо юу юм бол агаа нь одоо биелүүлж чадах болоо. Уг нь мөнхөө шахтаа уулзах нь. А мөнхүү шахтайгаа уулзах байсан юм уу? Тэгээд одоо мөнгө хэрэгтэй шүү дээ. Мөнгө авбал яг тэрнгээр юу юм яг чиний яг хүсэл бас юу юм те? Тэр чинь айгүй чухал. Будаг. Будаг авмаар байна. Нүүрний будаг уу? Чи одоо хэдэн настай лээ? 16. 16 настай байхдаа угийн яг хүн чинь нүүрээ цэвэрлээд ийм яг монгол шиг юм хуурай газар яг нүүрээ цэвэрлэх нь айгүй арьс арчилгаа шиг зөв зүйл байгаа байхгүй заа. Хаанаас очиж авах юм гэхээр өөрөө мэдээд явж авах юм байна. Тэгвэл яг тэр нь яг нийлээд хэдэн төгрөг болох вэ? За яг 50. Яг 50 мянга. Яг 50 мянган төгрөг болохоор чи арьс арчилгаандаа юм авч болох уу те? Болно. Гэтэ чи бол айгүй мундаг байна. Яг ийм нэг арьс арчилгааныхаа юм нэг ирээдүйд яг хүн чинь арьсаа айгүй арчилна айгүй зөв байхгүй юу? Би чам руу шилжүүлнэ гэхээр данс байх уу чам? Байгаа. Оо данстай юм уу? Оо болж шít манай 16 та тэгээд дааж болдог. Аа 16. Ер нь манайхаараа эрэгтэй гэлтгүй эмэгтэй гэлтгүй арьсандаа айгүй сайн анхаараарай заяа. Арьс арчилгааны юм чи яг дуусчихсан юм байна те. Аа за окей. Дансын дугаар чи тий. Өнөөдөр яваад 50 26. За гаа анкл цогтойгоо хэлнэ шүү заяа. За болцсон. Баярлалаа. Шалгаарай заа юу. За баярлалаа. Амжилт хүсье заа юу. За. Баярлалаа. Гоо сайхан ертөнцийг аварна халуунаа. За баярлалаа. Аа би тэнд удаан л хүлээлээ. Тэгээ би чимээ зүгээр сонсож үзье заа юу. За. Чаа ингэж Гисэр од. Гисэр одоо чи дуу муутай бас болцсон юм шүү. Болоогүй. Тийм үү. За чиний яг хүсэл чинь юу юм? Нэ ундаа аваад өгөөч тийм. Аа. Ундаа ч юм аваад өгөөч. Чиний хүсэл чинь тэгээ ундаа болж тарж Ундаа байгаа. биш ээ, өөр юм байхгүй юу? Юу юм тэр нь? Тэгээ ер нь идэх юм байна штэ. Идэх юм байна. <laughs> Юу идмээр байгаа? Юу гоймонгоор яах юм бэ миний? За болио. 16 наснаас хойш бол гоймон болохгүй. Тэгэхээр манай гисэр бод гоймон идэх гэж боломжгүй. Гисэр бол Монголд ганцхан байдаг нэр гэж шүү. Хүсэл чинь биелсэн үү? Биелсэн. Янз нь үү? Янз. За баярлалаа амжилт. За, Хичээлээ сайн хийгээрэй заяа. За ингээ болсон. За өнөөдрийн ингээд анкл зогтой маань үүгээр одоо дуусаж байна. Та бүхэн маань энэхүү видеон дээр subscribe хийгээд лайкаа дарахаа мартваа. Тэгээ удахгүй та бүхэнтэй уулзах хүслийг чинь биелүүлнэ. Тэгээ нэг хүн ямар нэгэн зүйлийг үнэхээр сайн бодож чадах юм бол энэ бодсон зүйл чинь биелнэ. Эсвэл анкл зогтой хүслийг чинь биелүүлэх болно. За тэгээд дараачихаа бичлэгээр уулзцгаая. А дараагийн бичлэгэн дээр хаана очих бол гэдгийг бас сайн мэдэхгүй байна. Гэхдээ та бүхэн маань коммент хэсэгт хаана очилмоор байгаа бичээрэй. Удахгүй уулзцгаая. Анкл зогтой байлаа. Үс.